550 м3 цаг сорох хүчин чадалтай HSX 6322B загварын ил байрладаг уур сорогчны ажиллагааны загварыг танилцуулъя. Хэрвээ та уур сорогчны талаарх дэлгэрэнгүй мэдээлэл авах болон захиалга өгөхийг хүсвэл тайлбар хэсэгт байгаа линкээр орно. Уур сорогчийг ашиглахын өмнө баглаа бодлыг нь салгаж, өөрийн хэрэглээнээс хамааран агааржуулалтын хоолойнд холбох юм уу нүүрсэн фильтрийг суурилуулж хэрэглэнэ. Агааржуулалтын хоолойнд холбохдоо 15 см-ийн диаметртэй хөнгөн цагаан холбогч хоолойг барьдгын материалын дэлгүүрээс нэмэлтээр худалдан авч ашиглана. Харин нүүрсэн фильтр хэрэглэж буй үедээ хэрэглээнээс шалтгаалж 3-аас 6 сар тутам солих шаардлагатай бөгөөд нүүрсэн фильтрийг ашиглахдаа та тосны фильтрийг нь авч моторондоо холбоно. Энэхүү уур сорогч нь 3 түвшний сорох хүчин чадалтай бөгөөд удирдлага нь гарын хөдөлгөөн болон мэдрэгчээр ажиллана. Тэгвэл танд гарын хөдөлгөөнөөр хэрхэн ажилуулах зааварчилгааг хүргэе. Эхлээд та асаах төвчин дээр дараад гараа уур сорогчны удирдлагаас 5-аас 10 см зайтай байршуулан зүүнээс баруун гар тийш хөдөлгөөн хийх үед уур сорогч 3 дугаар түвшний соролтын хүчин чадлаас эхэлж ажиллана. Соролтын хүчийг бууруулахын тулд та дахин зүүнээс баруун гар тийш хөдөлгөөн хийнэ. Харин унтрахдаа та баруунаас зүүн гар тийш хөдөлгөөн хийгээрэй. Гарын хөдөлгөөнөөр удирдахдаа та удирдлагын хоёр талд байрлах мэдрэгчинд таны хөдөлгөөн мэдрэгдхүүц байх ёстойг анхаарна уу? Үргэлжлүүлээд мэдрэгчээр ажиллуулах зааварчилгааг танд хүргэе. Мэдрэгчээр ажиллуулахдаа та асаах унтраах товчлуур дээр дараад соролтын 3 түвшнөөс өөрийн хүссэн соролтын түвшнөө сонгоод ажиллуулах боломжтой. Гэрлийн товчин дээр дарж та гэрлийг асаах, унтраах боломжтой бол энэхүү уур сорогч нь 15 минутын таймертай. Таймерыг идэвхжүүлэхдээ та асаах унтраах товчлуур дээр 3 секунд удаан дарснаар тус товч анивчиж эхлэх бөгөөд цаг идэвхжинэ. Үргэлжлүүлэн танд тосны фильтрийг хэрхэн цэвэрлэх зааварчилгаа хүргэе. Тосны фильтрийг цэвэрлэхдээ уур сорогчноос нь та тосны фильтрээ салган авч савнтай бүлээн усанд хийж дэвтээгээд нэгтэрсэн бохирдлыг нь арилгах бөгөөд дараа нь дахин бүлээн усаар сайтар зайж хатаана. Эсвэл та тосны фильтрийг нь аяг таваг угаагч машинд хийж угааж болох бөгөөд олон удаагийн угаалтаар тосны фильтрийн өнгө нь өөрчлөгдөж болно. Харин энэ нь ажиллагаанд нөлөөлөхгүй. Хэрэглэгч танд Colon брендийн 550 м3 цаг сорох хүчин чадалтай HSX 6322B загварын ил байрладаг уур сорогчны ажиллагааны заавар танилцууллаа.